Si. Надаа энэ дайсан хамаагүй сүржигнэ гэж. Тэнд нэг юм хөдөлсөн. Тэд энэс бултар чадахгүй. Таш битэн байгаарэ. Тише. Толлари цаг. Яскай. Тэр энэ хэвтэл байгаа. Самарайг олоод бүхтэл болгоно. Ямар нэг юм харв уу? Юу мэлха. Дараа мултарч чадахгүй. Тэнд байна. Ah, shit!
бид барж. Ой, угаад их харда. Чиг бари. Гавскай. Ой, удоо гих ч харда. Чиг бари. Түвэ.